আচ্ছা ভাবছি থাকা বলতে হবে।
Sí. Ганц шил альчаагаар энэ ч нэг юу байхгүй финал тэгэж үсэ энэ ч нэг бит хөрхөнд бол нөгөө ийсэн жихрийг боцлохож дуссан юм үүрдэг шил хийдэг ийсэн жихрээр хийсэн шил тэгээ топ томоо онжоо шил томороо унаад тэнгүүт бутардаг ах цогны шил чинь байран жигт томороо ундуу зүгсэггүй машины же дядь, ты что? Яа, хилтер хилтер. Багсааш дөө. Чиний юм лээ. Яа, ортаа. Оо, бас гэдэг юм шиг юм. Сүлч хүчтэй гэж.
Цэргийн гэрнаа л хайрын гэрнаа. Аа. Найд нь цагтай байдаг. Хари Поттер нэгдүгээр анги. Яг орд байсан шүү дээ. Нэг хийлээ. Марафон бол ялч хэд гэдэг юм бэлээ. Кэша наач нэр хой кино биш гэдэг. Бүгд шинэ басаа. Япон оцэг шидэж штэ наач. Би на кэшэц. Өөр юм л гоо. Я дэснэ тарцуулаад байх. Юу гэсэн бодлоо. Шот ирээд цохоод нам. Аа. Чин сонтаад. За. Чинь дүрччихв. Цагаан болохгүй. Аа, чинь юу болох вэ? Йоо, чи. Аа. Йоо. Павжио. Павжио мо. А? Тэгээ. За тэгээ л та. За.
болсон. Яс тос хэн. А ман хайчаа бүгд тэ хаана. Сэт. Зүгээр бүгдийн нам. Чиний утас явчихад өдрөө. Нэшлэ төлтрэй хоёлаа энд тоглоё. Ий шууд татсан шүү. Хин. Монгол. Эш энэ нөгөө баярт Монгол байгаад байгаа юм. Энэ хоёр тохиолдол энэ да. Үсэж байгаа юм байна. Ууха. Хурдан үтэн сайн байна. Саун ус бүтэс чаар. Төлтрийн юу вэ? Ийм юм ба. Зайл. Хорсно. Йо, ямар ч хийхгүй сараа дуусгах хэрэгтэй. Ма.
юу чи? Эсрэг хийж байна. Чи ягц. Чемо маньки. Ю, окраша сөрө. Юу ханс боцоо. Яа, нэг л ёо мангараа тань хоёр бүр ч цаа нэрэчтэй. Яа, цук цук. Энэ фотод нь. Яа, тэрхан ихтэй мэнд бодсоорч. Мэнд аапэ. Эй. Би боч. Мента тустар гэж зур зууч гэж байт. Мана өнчих чав. Хөө. Чи тэт чав. Өөс би түр гарлаа.